За та бүхэн солонгосоос ком сайтын компьютерийн үнэгүй зөвлөгөө гэж сонирхож байна. За өнөөдрийн зөвлөгөөгөр та бүхэндээ торрент гэдэг интернет даунлоад хийж кино янз бүрийн програм энтрийг яаж интернетээс даунлоад хийж авдаг вэ гэдгийг цааш зөвлөгөө өгье. За одоо жишээлбэл энэ e-kino.com гэдэг юм дээрээс кинонууд байдаг. Тэгээ энэ кинонууд байна уу? Яг онлайнаар үзэхээр айгүй бичлэг муутай. Тэгээ монгол хэлээр үзмээр байдаг. Гэвч бичлэг маань муу байдаг. Тийм тохиолдолд байдаг. За тийм тохиолдолд тэр киноныхоо нэрийг мэдчихэж байгаа тохиолдолд шууд торрентээр татаад маш өндөр чанартаагаар DVD Blu-ray бичлэгээр үздэг. За тэгж үзэхин тулд эхлээд BitTorrent гэдэг програмыг даунлоад хийж авах ёстой. За тэрийг BitTorrent.com гэдэг рүү орно. Энэ сайт руу орно. За тэгээд free download for Windows. За энэ рүү дараад. За тэгээд энэ дээрээс run гэдэг товчоо дараа шууд ажиллаулаад run. За би энд бол суулгацсан байгаа. Тэгвэл яаж та бүхэн суулгах вэ гэдгийг эхнээс нь зааж өгье. За тэгхийн тулд за ер нь бол next next I agree check-ийн чеклээ next next гэсээр байгаа суулгах чинь. За тэрний дараа суусан програм маань иймэрхүү байдалтай харагддгий шүү. За энэ дээр download-ын complete active view гэд кинонууд маань гарна. За тэгээд за ер нь суулгаад харуулчих өө. Тэгвэл бас бодлох судал гарах модгүй учраас би торрентийг uninstall хийгээд буцаагаад суулгаад харуулчихъя. За торрент гэдэг рүү ороод free torrent. За torrent.com гэдэг рүүгээ ороод free download хийж аваад run-а дараад. За ингээд next next I agree next next next. За тэгээд энэ user account control гэдэг юм гарч ирвэл yes. Next. За энэ бол маш хурдан суудаг програм. За ингээд суучна. За тэгээд суусан програм маань яг ийм хэлбэртэй харагдана. За. За ингээд яаж нөө киногоо татах вэ гэж. За энэ дээр зөндөө олон торренти даунлоад хийдэг сайтууд байгаа. Би зөвлөхдөө BTJUNKIE энэ сайт бол хамгийн том торрент сайт. За энэ рүү ороод за тэгээд торрент киноныхоо нэрийг за жишээлбэл аватар гэдэг кино бол алдартай нэгдтэй. За тэгээд бас ер нь одоо жишээлбэл энэ дээр ороод X-Men Game of Theory гэдэг киноныхоо нэрийг мэдчихвэл шууд энэ дээр за хамгийн сүүлд би үзсэн Let Me In гэдэг кино ч юм уу тий. Тэгээд torrent гэд эндээсээ ороод ингээд Google-ээр хайгаа torrent файлыг олж болно. Энэ сайтн дээр бол ер нь их зүгээр. За ингээд Avatar Blu-ray бичлэг нь 1499. За энэ дээр анхаарах юм бол энэ seed leech гэдэг энэ хоёр юм байна. За энэ seed нь болохоор хідэн хүн нийлж шэйр хийж инвэ гэдгийг харуулсан. Одоо энэ жишээлбэл энэ киноны 4000 хүн интернет толгогдоод энэ киног та 4000 хүнээс хувааж даунлоад хийж аавна гэсэн үг. За одоо жишээлх юм бол хамгийн сүүлд гарсан Abyss of одоо мичнүүдийн ертөнцөд энийг үзье. За энэ дээр 2011 оны кино юм. Сая одоо зөнгөж кино театруудад гарч байгаа. За энэний бичлэг нь энэ байна.
39 шинэ гарч байгаа киног 39,000 хүн бие биенрүүгээ одоо шир хийж байна. За энэ рүү оръё. За энэ дээр шууд ээр нь тарж ороод. За тэгээд энэнийгээ даунлоад торрент гэдгийг дарна. За тэгээд open. За ингээд торрент би болохоор энийг all аль дүүжээ татцсан учраас юм товч гарч ирж байна. Тэгээд та даунлоад хийн. За тэгээд энийг танд даунлоодын хийгээд энэ дээр хэдэн хувьтай ямар юу явж гээд гэдгүүдний мэдээллүүд нь гарна. За аватарыг хэдүүлээ дутаад үзье. За энэ блүрэйг нь татчих үзье. Даунлоад. За тэгээд энэ шууд open гэж нэгэд явчих шít. За энэ дээр 3.89 гигабайт. За энэ дээр даунлоад хийж байгаа хугацаа, цаг юмнууд гарч ирнэ. Энэ тэгээ бүр богинсоол явна гэсэн. Одоо жишээ сая эхлэн гут 0.8% болчлаа гэсэн. Энэ бүр хурдсаад явдаг. Энэ за одоо estimation time 1 цаг 31 минутанд хараа гэж. Энэ бол маш хурдан татагддаг. Тэгэж хөн хүлээх хэрэгтэй. За энийг хүлээж авах хоорондоо би энэ торрентийн талаар ер нь тайлбарлаж өгье. Торрентийг хайж олоо шууд даунлоад хийж болно. Тэгээ энэ хүмүүсийн доор нь үнэлгээ өгсөн энийг төрөн би ярьсан баг. За ингээд ерөнхийдөө хүссэн кино, програм, за одоо жишээл энэ дээр Photoshop гэдэг юм уу, ямар нэгэн програм хэрэгтэй, dictionary бүхэл юмнууд энэ дээр байдаг. Энд гэхдээ хувь бус гэдэг энийг бол юу байгаа татаад олон хүмүүс бивэн рүүгээ шеэр хийгээд тийм учраас маш хурдан даунлоад хийж авдаг. За ийм торрент гэдэг дэлхийн бүх хүмүүс бивэндээ мэдээлэл солилцдаг ийм сайт байдаг. Манайхан эндээс киного татаж аваад тэгээр өөрсдөө сервер дээр орчуулад тавьж ирдэг. За энэ киног түлээ. Энэ кино одоо ингээд дуусах гэж байна. Энэ рүү орохдоо энэ complete гэсэн рүүгээ бас орчдаг. Дуусан гутлаа. За тэгээд үсгийг таахынд зөвлөж байна. Энэ бол ер нь хамгийн одоо дууслаа. За энэ бол нэг 20 минутын лий болж байна. Та дуусахаар энд мэдээллийн гарсан. За компьютер ороод аватар руу ороод open folder. За эндээс дөрөнгөө та. За аватарыг нээж харуулъя. За ер нь бол маш сайн чанартай. Кино театраас Sooner or later, you always have to wake up. Scanning. Here I go. Scanning. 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 Scanning